Баярлалаа. Тэгэхээр маш том хэмжээний судалгааг бол харж байна. За Улаанбаатар хотын хувьд бол мэдээж одоо туулгол байж байна. За сэлб гол байж байна. За дунд гол гэдэг ингээд ерөнхийдөө одоо голын бүсэд байрсан барилга байгууламж бол маш ихтэй тий. Ялангуяа сүүлийн одоо 3 жилийн хугацаанд гол дагуу одоо баригдсан барилгуудад бол үерийн одоо эрсдэл бол нэлийн одоо нүүрлээ. За үндсэн шалтгааныг та яг одоо юу гэж товчоор дүгнэ. Ерөнхийдөө дэлхийн томоохон хотод бол ихэвчлэн гол дагаж байлдаг баг. Тэгэхээр хотын төлөвлөлт хийхдээ нэг голын өөрийнх нь орон зайг үлдээгээд тэгээ голын татмаас гадагш хэсгүүд бол хот байгальтаа бол үлддэг баг. Тэгэхээр манай Монголын хувьд болохоор 90 он хүртэл бол яг төлөвлөгөөний дагуу одоо ингэж явж байгаа. За зохицуулалт гарсны дараагаар яг нөгөө төлөвлөсөн баримтчгуудэд даах нь бол хавардаж ирсэн баг. Тэгэхээр энэ байдлууд энэ сэлб голын дагуух энэ сэлб голын төгсгөл хэсэг дунд голын хэсэгтэр бол сүүлийн 10 гаруй жил бол нэлийн төлөвлөлтгүй барилгачлалт явагдсанаас болж энэ үерийн эрсдэл нөхцөл байдал бол улам нэмэгдчихэд байж байгаа. Голын одоо голдрлыг өөрчилж барилга барьсан ч гэдэг юм уу те. Иймэрхүү одоо асуудлууд бол яригцаар байгаа. За өнөөдрийн хүртэл бол энэтэй холбоотой одоо барилгачлалтыг одоо нураах ч гэдэг юм уу те. Энэ асуудал бол бүрэн шийдэгдэх үү. Тэгэхээр хамгийн одоо зөв шийдэл нь ер нь яг юу байх юм бол. За мэдээж таасаа хэлж байна. Улаанбаатар хотын гол дагуух одоо төлөвлөлтгүй барилга гэж юм те. Тэгэхээр ер нь голын одоо айс ав газраас бүсээс ямар зайд одоо барилга барих одоо ийм зөвлөмжийг одоо судлаачдын зүгээс үгт юм байна. Устдын тухай хууль дээр бол хамгаалтын бүсүүдийн талаар бол зааж өгсөн байдаг. Дээрээс нь нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бол инженерийн барилга боломж, өрийн хамгаалтын барилга боломжийн ашиглалтын орон зай гэсэн юм бас журмыг бас гаргаж өгсөн байдаг. Тэгэхээр тэр журмуудаар бол голын голдорлоос одоо 100 метрт ч юм уу ямарч хэсэг ирүүл ахын хамгаалтын бүсүүд бол ингээд байж байна. Тэгээ өрийн хамгаалтын барилга боломж байгаа тохиолдолд 5 юм уу 10 метрийн зайтай бол ямар нэгэн сүршлийн бүс байгуулахыг бол хориглдог. Тэгэхээр энэ журмууд бол ерөнхийдөө энэ сэлб голын дагууд бол алтагдсан байж байгаа. Тэгэхээр энэ бол яг хуу бид хэдийн нийтийн өөрсдийн одоо буруу одоо алдаа гэх юм уу тийм зүйл болж байгаа. Тэгэхээр энийг засаж сайжруулахын тулд яг хуу бид эхнээсээ зөв төлөвлөлттэй яг ном журмын дагуу гэдэг юм уу одоо тэр шинжлэх ухааны үндэслэлтэйгээр энэ төлөвлөлтүүдийг шат дараатаа та хэрэгжүүлж авч явах зайлшгүй шаардлагатай. Мэдээж барилга боломж нураана гэдэг бол маш их хөрөнгө зардал хэрэгтэй. Нэгэнт барьчихсан энэ барилга боломжийг одоо нураана гэдэг бол үнэхээр асуудалтай, үнэхээр хэцүү хүнд гэхдээ бид хэд бол цаашдаа илүү сайхан хотыг бий болгохын тулд стрессгүй байхын тулд энэ байгаль орчин голоо авч үлдэхин тулд энэ арга хэмжээ нэгдэг бол ахас өөр арга саяны таны хэлж байгаа усны тухай хуулийн дээр заасан одоо голын одоо орчмын бүсэд 5-10 метрийн газарт одоо суурьшлийн бүс байгуулахыг хориглоно гэж байна. Энэ нь яг өнөөдөр байгаа нөхцөл байдлаар одоо хэр нийцэж байгаа. Яг одоо та бүхний хийж байгаа судалгаан дээрээс харахад одоо жишээ нь өнгөрсөн зун болвол одоо байгаагүй хэмжээний одоо хурд тунц орсон ийм зун байлаа гэд цагуурийн одоо шинжээчд бол хэлжсэн. Тэгэхээр яг өнөөдрийн одоо энэ нөхцөл байдлаар хэр одоо нийцсэн ийм заалт байна. Ерөнхийдөө бол яг хөө тэр усны тухай хуулийн дээр заасан энгийн хамгаалтын бүс тэг онцгой хамгаалтын бүсгээ 100-200 метр гэсэн юм залтууд бол байгаа. Тэдгээр бол яг хөө яг нөгөө голынхаа өөрийнх нь орон зайд бол ерөнхийдөө тохирсон юм залтууд байгаа. Гэхдээ гол гэдэг орон зайгаа яаж авч байгаа юм бэ гэдэг дээрээ яг одоо нарийн судалгаа хийгээд голын өөрийнх нь орон зай энэ байгаа маа. Энийг бол ингээд тусгай хамгаалалтаагаар авч үлдэх юма гэдэг энэ ажлууд бол ерөнхийдөө дутагдaltaй явагдаад байгаа. Өөрөлдөх юм бол хийхдэггүй. Тий, хийхдэггүй. Одоо яг бид хэдийн одоо эрдэмтэн судлаачдын зүгээс бол ингээд судлаад за сэлб голын өөрийнх нь орон зай юм байна. Эндээс одоо хойш одоо хоёр тишээгээ 100 одоо онцгой хамгаалт 200 нөгөө энгийн хамгаалтын бүсээ аваад за тэгээд хот төлөвлөлт байгуулж болно гэсэн юм бол гаргаад ирэхэд бол бэлэн байгаа. Үерээс хамгаалах далангийн систем гэдэг бүр юм бүхэл бүтэн системийн тухай ярьж ах шиг байна. За тэгээ зөвхөн одоо ганцхан одоо ус зайлуулах систем ч юм уу те нэг одоо байгууламжийн тухай асуудал биш бүхэл бүтэн систем гэж ярьж байна. Тэгэхээр үерээс хамгаалах яг далангийн систем гэхээр өнөөдөр одоо Улаанбаатар хотод яг хаан тим цогцоор нь одоо авч үзсэн тим систем байгаа бол. Улаанбаатар хотын дундар бол туулгол хамгийн том гол бол туулгол урсж байна. Улаастай гол орж ирж байгаа. Сэлб гол, дунд гол, толготын гол гэсэн ийм голууд орж ирж байгаа. Тэгэхээр энэ голууд дээр бол үерийн хамгаалтын далангийн систем бол 1966 онд бас их үерийн дараагаар одоо барьж байгуулсан байдаг. Тэгэхээр энэ далангийн систем бол анх байгуулагдтал яг системээрээ баригдаад ингээд ашиглалтанд орсон. За түүнээс хойш бол одоо нэг хот
төлөвлөлт хот хөгжүүлэлт хот байгуулалт явагдаад зарим хэсгээр нь одоо 70 нэвтэрч суурьшлийн бас байгуулсан юм одоо ажлууд одоо байгаа. Тэгэхээр тэр мань яаж юм гэхээр нөгөө системийн одоо систем биш болчихж байгаа гэсэн шээ тасалд бий болоод а тэр нь бас үрийн эрсдлийг бий болгоод эхэлж байгаа. Тэгэхээр одоо энэ голууд дээр байгаа үрийн хамгаалтын талангийн систем бол ерөнхийдөө насжсан, хучирсан. А энийг бол одоо сэргийн засварлах, сайжруулах улам одоо системийн тэр бий байдал одоо ажиллагааг нь сайжруулах юм одоо шаардлагууд бол үүссэн нэг энэ зүний үр бол харуулж байгаа. Аз таахад бол туулгал бол одоо тийм аюултай хэмжээнд очиж үйлдэлсэнгүү энэ зүүн. Та сайн зөвхөн туулгалын тухай жишээг ярьлаа. Тэгэхээр сэлб голын хувьд яг юм үрээс хамгаалах далангийн систем ер нь байгаа юу? Бага. Одоо үрээс хамгаалах далангийн систем бол дамбын гүрнэс эхлээд явагдаж байгаа. Хуучин одоо аж ахуй аргаар барьсан яг хуу зур цэслийн боловсруулаад тэгээд өөрсдийнхөө нөөц бололцоог ашиглаад ингээд аж ахуй аргаар барьсан юм талангийн систем гэдэг. За 2013 онд бол дунд голын үрийн хамгаалтын талангийн системийг бол шинжилж барьсан байдаг. Тэгээд талангийн систем бол ерөнхийдөө туулгалт цутгах хүртэл бол байгаа гэсэн үг. Сэлб голын хувьд. Одоо тэгэхээр эхний ээлжийн та бүхний одоо харж байгаагаар ер нь зөвхөн дахиад дараагийн одоо аюул болоход бас урьдчилан сэргийлэх боломжтой хамгийн одоо наад захын авто авч хэрэгжүүлэх шаардлагатай ажлыг юу гэж харж байна? Ер нь бол одоо судлаачдын хэлж байгаагаар ойрын жилүүд бол услаг жил эхэлж байгаа. Тэгэхээр нөгөө голч өөрийн гэсэн нэг амьдралын циклтэй. Тэгээд услаг үе, хуурай үе гэдэг нь тэр нь бол хүний амьдралыг бодвол арай жоохон урт байдаг тийм. Богинч байж болно тийм. Тэгэхээр сэлб голын хувьд энэ туул голын хувьд болохоор одоо услаг жилүүд нь эхэлж байгаа. Тэгэхээр үрийн эрсдэл бол эх жилүүдэд цун болгон бол байж гэнэ гэсэн үг. Тэгэхээр бид хэдийн хамгийн одоо чухал авах хараг хэмжээ юу вэ гэх юм бол энэ үрийн хамгаалтын барилга байгууламжуудаа бэлэн байлгах одоо болцшгүй үерийг одоо өнгөрүүлэхэд бэлэн байлгах тэр арга хэмжээг авах зайлшгүй шаардлагатай болж байгаа. Стандартын хувьд одоо өөрчлөх шаардлагатай ч юм уу? Хууль дүрмийн хувьд одоо өөрчлөх шаардлагатай ямар зохицуултууд байгуул? За энэ дээр яг уу би бол нөгөө яг инженер хүн учраас судалгаа хийдэг учраас яг сайн хэлж чадахгүй байна. Гэхдээ энэ усны барилга байгууламжийн ашиглалт засвар үйлчлэгээний тийм журмыг бол зайлшгүй сайжруулах шаардлагатай байна. Яагаад тэгэхээр одоо олон улсд бол үрийн хамгаалтын барилга байгууламжуудыг бол 6 сард нэг удаа одоо бэлэн байдлын үздэг. Үрийн дараа нэг бэлэн байдлын үздэг. Тэгэхээр энэ одоо инспекшн буюу үзлэг тэгээд үзлэгийн дараах одоо хэрвээ эвдрэл гэмтэл байх юм бол зас сайжруулдаг. Энэ үйл ажиллагаанууд бол хийгдэхгүй орхигдоод байна. Тэгэхээр энэ зум болсон сэлбийн энэ нөгөө ESA outlet-ийн тэнд нэг хальсан шүү дээ. Анх эхэлж хальсан. Тэгэхээр тэр гэсэг бол аль хэдийн тэр үрийн хамгаалтын барилга байгууламжууд нь байхгүй болчихсон. Тэгээ систем нь алдагдсан. Тийм нөхцөл байдалтай байхад бид хэд бол урьчилж арга хэмжээ авахгүй байж хагаад одоо үр болсны дараа бол энд үнэхээр одоо эрсдэл бий болсон байна. Үрийн далан байхгүй болсон байна гэдгийг л олж харж байгаа. Аха, энэ судалгаан дээр бол маш олон одоо зургуудыг бол байршуулсан байна. За, эндээс анхаарал татж байгаа нэг судалгаа бол одоо сэлб дунд голын үерийн эрсдлийг бууруулах тэлэлтийн сан байгуулахад тохиромжтой газрууд гэдэг нэг юм хэсэг газруудыг ингээд бүсчилсэн байж байна. Тэгэхээр тэлэлтийн одоо үерийн эрсдлийг бууруулах тэлэлтийн одоо сан гэхээр одоо ямар бүсүүдийг хэлж дээ. За, магадгүй нөгөө усуудыг одоо хоригдлуулах юм уу? Эсвэл орчин тойрных нь газрыг илүү аюулгүй болгож барил одоо яг яах вэ? Тэгэхээр Монголын голуудын хувьд болохоор яг нэг юм тийм яг уур амьсгалаад байгаа эрсдэлс юм одоо зан чанартай юм голууд гэдэг. Сэлб голын хувьд бол одоо зүгээр энгийн үедээ бол нэг жоохон ингээд ус урсаж байгаа шүү дээ метр куб секундын орчим ч юм уу те хүн ингээд гатлаад гарчих болцоо тийм ус урсаж байгаа. Гэхдээ үерлээд ирэхээрээ тэндээс 100 дахин илүү хэмжээний ус орж ирдэг ийм одоо онцлог шин чанартай гол гэдэг аахгүй. Тэгэхээр энэ голуудын хувьд болохоор үерийн хамгаалтын барилга боломжийг төлөвлөхдөө тэр асар их орж ирж байгаа усны хэмжээг нь одоо нэг хэсэг газар нөөцлж аваад тэгээд үерийн дараа буцаагаад одоо бага багаар гаргах тийм арга хэмжээг бол төлөвлөдөг. Тэгэхээр манад бол яг энэ арга хэмжээ төлөвлөгдөг зөвхөн үерийн хамгаалтын 70 байгаа. Тэгэхээр хэмжээний ус орж ирэхээр яг хөө гэхээр 70-аа авах юм эрсдэлтэй байна. Тэгэхээр сэлб голын хувьд болохоор 2-3 газар ийм одоо үрийн ус хоригдлуулах усан сан байгуулах боломжтой гэсэн ийм судалгаа бол сүүлийн үед гарсан байдаг. Хамгийн сүүлийн судалгаагаар бол хамгийн сүүл биш өмнөх судалгаагаар болохоор 2012 онд Gap Engineering гэдэг компани, Германы компани
Улаанбаатар хотын хөрсний усыг ашиглах талаар юм тэцүү хийсэн байдаг. Тэн дээр бол Сэлб голын одоо дан даржаагийн тэргсэгт ийм үрийн ус харамтлуулах усан сан зайлшгүй байгуулах ёстой гэдэг юм зөвлөмжийг өгөөд явсан байдаг. Хамгийн сүүлийн үед хийсэн судалгаагаар энэ барилга хатаалтын яамны захиалгаар инженерийн бэлтгэл арга хэмжээний мастер төлөв гэж боловсруулсан. Энэ дээр бол 2-3 газрыг бол үрийн ус харамтлуулахад ашиглах зайлшгүй шаардлагатай гэдэг. За тэрний нэг нь болохоор одоо энэ аквагард гэдэг энэ барьчаад байгаа юм. Барилгын орон зай. Тэгэхээр тэр үрийн усан сан гэдэг маань ямар учиртай вэ гэхээр үер болохоор л ус орж ирдэг. Бусад үед нь тэр бол ингээд ногоон байгууламж одоо хүмүүс салхинд гардаг, одоо хөл бөмбөг тоглодог байдаг ч юм уу тийм талбайгаар ашиглах зорилт ийм талбай байдаг.